자, 다음 문제 드리도록 해. Энэ өнөөдрийн таахын танилцуулах гэж байгаа илтгэл бол 2012 онд соёл урлагийн сургуулийн соёл урлаг судлалын хүрээлэнд эхэлсэн ийм төслийн 2 дахь шатны судалгааны ажлын үр дүн юм а. Yes, good morning. This is our presentation, and this presentation results from a second phase of a research work that was started by the Institute at the School of Art and Sciences. Нэгдүгээр шатны төслийн хүрээнд бол бид нэр энэ хүний хэл хоолоогоор буюу тэр дуулах хөгжмийн тэмдэглэгээ түүний онцлогийг бол судалж эрдэм шинжилгээ судалгааны эргэлтэнд оруулж за мөн одоо нэг сэдвтэ 6 одоо ном хэвлүүлээд байгаамаа. So the first phase was on notes as it relates to singing and so forth, and there are 6 books that have been published. Энэ хоёр дахь төвшөндөө бол бид нэр энэ шишний сүм хийдэд хэрэглэж байгаа хурлын ая дангийн хавсар болж яадаг хөгжмийн зэмсгийн судалгаа руу бол орж байгаа юм. The second phase was focused on religious musical instruments. Энэ хүрээнд бол үндсэндээ бид нэр энэ ажлыг дөнгөж эхлүүлээд байж байна. Сүм хийдэд бол бишгүүр, хэнгэрэг, цан гэх мэт одоо бас хөгжмийн зэмсгүүд байдаг. So this second phase has just started, and in temples we have a number of different instruments like the clarinet and then the drums and so forth. Өөрөөр хэлбэл энэ удаагийн илтгэл бол хөгжимдөд зориулсан хөгжмийн одоо тэмдэглэгээний тухай ийм судалгаа юм. So this is a research on putting together notes for the musical instruments. Ер нь манай соёл урлагийн сургуулийн төвшөнд бол нийтдээ судалгааны 7 профессорын бол одоо ажиллаж байна. So at the School of Art and Sciences we have 7 professorial teams who conduct research. Миний энэ танилцуулах гэж байгаа ажил бол тэр дорн дахны хөгжин судлалын профессорын багийн судалгааны тэргүүлэх чиглэлийн хүрээнд хийгдэж байгаа ажил юм а. So the work has been done within the Asian studies, Eastern studies. Миний илтгэлийн ерөнхий агуулга бол ийм дараалтай байна. Одоо энэ дээр тэр бидний энэ төслийн хүрээнд бол нэг ийм гар бичмэл хөгжмийн тэмдэглэгээ олдсон. So we have found a manuscript that was handwritten of the notes. Тэгээ энэ гар бичмэлийн дээр тулгуурласан бишгүүрийн тэмдэглэгээ буюу бишгүүртгэд зориулсан аялгауны тэмдэглэгээг бол та бүхэнд танилцуулах гэж байгаамаа. So I'll be talking about the musical notes specifically for the clarinet. Өөрөөр хэлбэл энэ тэмдэглэгээ бол монголчууд дуулах хөгжим болон хөгжимдөх хөгжмийн тэмдэглэгээг боловсруулан хэрэглэж байсан гэдгийн баримт юм. So this is an evidence that Mongolians have used notes for singing and musical instruments separately. Энэ гар бичмэл судар бол Баянгар аймгийн Галууц сумын мандлын хийд гэдэг бурхны шишний сүм хийд байгаа. Тэнд хэрэглэгдэж байсан ийм судар юм. This particular manuscript was found in the province of Баянгар, Галууц. Мандлын хийд. The temple was мандал. Цаасан суурьтай хэрэгтүүн гэдэг талаас нь бол мэдээж энэ тэмдэглэгээ өөрөө соёлын бие төв. Харин энэ дээр агуулгадаж тэмдэглэгдсэн байгаа тэр бишгүүрийн аялгуунууд нь бол соёлын бие бус өвд хамаарах ийм судлагдсан юм а. So the actual melody and the notes of this clarinet musical melody constitutes the heritage, world cultural heritage. За энэ гар бичмэл дээр бол үндсэндээ 4 зүйлийн тэмдэглэгээ бол байгаа. There are four notifications in these notes. Эхний 2 тэмдэглэгээ бол та бүхэн харж байна. Үсгэн болон тоон тэмдэглэгээ байна. So the first 2 are the alphabet text and the numerical text. Үсгэн тэмдэглэгээ гэдэг нь болохоор монголчуудын энэ 20 дугаар зууны ихэнх үеэс өмнөх Монголын юу гэх юм бэ шинжлэх ухааны хэл гэж үзэх юм да төвд үсгээр тэмдэглэгдсэн ийм мэдээллүүд бол энэ судар дээр байгаа юм. So the first notations are what we would call it, those would be based on Tibetan.
За төв төсвийн тэмдэглэгээ болон энэ араб тоон тэмдэглэлийн дээр тулгуурлаад бол үндсэндээ энэ гар бичмэл бол өөрөө энэ бишгүүрдэх хөгжимд суралцахад зориулсан анхлан суралцж байгаа одоо хүмүүсийн бол хэрэглэх ийм гарын авалгын чанартай сургалтын материал юм а гэдэг нь бол тодорхой байгаа юм. So based on this, we have concluded this is a beginner's manual in order to learn the music using this, the Tibetan alphabetical notations and the Arabic numerals. За бишгүүрдэх үндсэн нэг ийм 3 янзын арга буюу хурууны хөдөлгөөнийг энэ дээр тэмдэглэсэн байна. Сөхөх, буулгах, товших гэсэн ийм 3 хөдөлгөөнийг бол та бүхэн харж байна. So there are 3 types of finger strokes illustrated in here. За үүнийг дүрсээр болон төв дүсгээр тэмдэглэсэн байгаа. So they've used the Tibetan alphabetical notations here. Ер нь бол бид нар энийг судлаад сөхөх, буулгах хоёр нь бол бишгүүрдэх үндсэн арга, харин товших нь бол чимэглээ юм а гэж ингэж үзэж байгаа. So the two of the categories of sukuk bozgach are for the actual musical instrumentation playing, and then toshuk would be more for ornamentation. Энэ одоо тэр дүрсэн болон тоон тэмдэглэгийн дээр тулгуурлаад үндсэндээ энэ анхны одоо бас дүгнэлтийг хийж болж байна. So based on this alphabetical and the numerical notations of the music, here's the first conclusion. Товчоор хэлбэл энэ үндсэн дүгнэлтэндээ болохоор энэ дүрсэн болон тоон тэмдэглэгээр гарын байрлал мөн хурууны хуваарийг одоо бас мэдэж авч байгаа. So based on this, we learn about the position of the hand and the distribution of the fingers on the clarinet. Гарын байрлал гэдэг нь бол лимбитгэд одоо энэ зүүн талын гар дээдтэй талдаа байдаг бол бишгүүрдэхэд баруун талын гар дээдтэй талдаа ингээд үндсэндээ бишгүүрийн өнгөн одоо уртай талд бол 7 нүх, артай талд 1 нүх ийм байрлалыг одоо энэ төрөний гар бичмэлийн ихэн дээр бол тэмдэглэгдсэн. Энэ нэг үсгээр болон тоогоор тэмдэглэсэн байна. За энэ цоолбор гэж хэлж байгаа. Тэр нүхийн бол тоогоор араб тоогоор дээрээс нь доош нь ингэж тэмдэглэсэн байгаа юм. So based on the manuscript, what we learn is that to play clarinet, unlike the other wind instruments, the right hand goes over or first, and then as you saw it, and then in clarinet there are 7 holes at the left, and then the 1 hole on the right, for the right fingers. За дараагийн 3 дахь, 4 дахь хоёр тэмдэглэгээ бол үндсэндээ дүрсэн тэмдэглэгээ, шугам тэмдэглэгээ гэж ийм хоёр тэмдэглэгээ байна. So the next notations are based on images and then based on lines. Дүрсэн тэмдэглэгээний эхнийх нь бол та бүхэн одоо тэр судрын ихэн дээр харж байна. Үндсэн юун дээр цоолборын тоог бол ингэж тэмдэглэсэн. So based on the image notation, we can see the number of holes depicted here. Нэгийн Б хуудсан дээр бол цоолборыг тухайн бишгүүрийг зурж байгаа. Тухайн бишгүүрийн цоолборын харалтаа бол давхар 2 шугам татаж энэ шугамаар бишгүүрийн цоолборын нүхийг тэмдэглэсэн болвол судрын дунд 4 дахь хуудсан дээр бол цоолборын бишгүүрийн зурлаггүйгээр одоо энэ шугам болоод бишгүүрийн цоолборын тэмдэглэгээ ба гэдгийг бол төрсөөр тэмдэглэж байна. So as you can see on the left hand side, there's a hole, and then the lines indicate how many holes in there. And then here, it's the holes. Дараагийн судруудад дараагийн хуудсанд бол тухайлбал энэ гурваны нэрнүүдгүйгээр энэ давхар шугамыг тасаад явсан байгаа. Энэ шугамын дэлгүүр шугам дээр гурван дээр цөгч जैन, дарж जैन, буулгаж जैन гэдэг нь бол тодорхой ойлгогдоод явж байгаа. So on the left are the names of the fingers, right? And then they give this introduction at the beginning, and then on the consecutive pages, they don't use the words anymore. So they just use this notation. За дараагийн дүрсэн тэмдэглэгээ бол сөхөх тэмдэглэгээ байгаа. Саата талын зурган дээр байна. Нар зөв ийм эргэсэн дүрсэн тэмдэглэгээ байна. So the next notation is for sukuk or marking for raising. So it looks like on the left hand side. Сөхөх тэмдэглэгээ
одоо давхар хоёр шугамны буюу цоолборны дээд талаас эхэлж зураад нар зөөгөр гэсэн матгаар үзүүлрээр бол тэмдэглэж байгаа. So the way it's depicted is it starts from the top of the hole and then goes up and then it's in a clockwise sort of direction. Энэ нь болохоор давшингоо сөхөх гэсэн юм тэмдэглэгээ байна. Гурван дээр болохоор бид нэр энэ хурууга давшиж жоод сөхнө гэсэн үг. So this notation number 2 is raising while tapping. Энэ чинь нэг гол явуулсан байна те. Тэр гурав дахь юу бол жишээлбэл ээжлэн сөхгөн гэдэг нь дунд хуруун дээрээс эхэллээ гэж үзвэл дунд хуруу тэгээд долоовор хурууга шилжиж сөхөх энэ тэмдэглэгээ нь бол энэ тэмдэглэгийн тэр гурав дахь тэмдэглэгээ ээжлэн сөхөх гэх мэтээр ингэж явж байгаа. So number 3 is raising alternatively, so you're transitioning or shifting from one to the other. За дараагийнх нь бас буулгах нь тэмдэглэгээ болохоор нар буруу эргэсэн ийм матгараар хоёр давхар цоолборыг битүүлж дарсан буюу давхар зураасны доотод талыг хүрсэн байдлаар тэмдэглэж үлдээсэн байна. So the next is the notations for lowering, and as you can see from number 4, previously it was from the top, right? Now it's the drawing starts from the within the line. Сөхөх буулгах хоёрын буулгангаа тавших сөхөнгөө одоо тавшингоо сөхөх хоёрын бол тэр үйлдэлийн аялгууныхаа үүсгэл төгсгөлд орж байгаа шалтгаанаас үүдээд буулгахт бол ихэвчлэн буулгачхаад тэгээд хурууга давших гэх мэтэр юм бол энэ бас ялгаатай байгаа. So the difference between raising while tapping and the lowering while tapping was that for raising you tap first and then you raised, but the lowering you lower and then you tap. За давших нь бол бид нэр чимэглэн буюу чимэглээ гэж бол үзэж байгаа. За нэг юм 3 янзын товших арга бол энэ судар дээр тэмдэглэгдсэн байна. So there are 3 types of tappings have been recorded in this manuscript. За улаан шугамн тэмдэглэгээ бол энэ судар дээр байгаа. Тэгээ бидний одоогийн судалгааны ажлын үр дүнгээс харахад бол тэр улаан шугамн тэмдэглэгийг 2 янзын одоо бас байдлаар таамаглал дэвшүүлж байгаа. Нэгдүгürt энэ өөрөө хувиргалын тэмдэглэгээ болов гэсэн юм бол таамаглал байна. За хоёрдугаарт нэг хүчтэй хувиас нөгөө хүчтэй хувь руу шилжиж байгаа одоо хүртэлх зай тэмдэглэж байгаа болов гэсэн ийм таамаглалыг бол урьдчилсан байдлаар дэвшүүлээд байж байна. So there is a red line notation in this manuscript, and then we have 2 ideas as to what they mean. One could be to indicate a transformation. Такт одоо хувир зай. The distance between нэг хүчтэй хувиас нөгөө хүчтэй хувь руу шилжиж байгаа юу гэдэг лээ те. Айзен тактл гэж хэлнэ дээ. movement from one tact to the length duration of each note, the measure, the timing. Okay, За. За мөн одоо энэ гар бичмэл дээрээс дараагийн одоо бид бас зөвхөн таамаглал дэвшүүлж байгаа нэг зүйл бол тухайн аялгауны тодорхой нэг хэсгийг шарлуулсан ийм тэмдэглэгээ бол байгаа юм. So we also have some different notation where a certain notes have been colored in yellow, right? Тухайлбал энэ баруун зүүн гарын долоовор хурам дээрээс өгч байгаа энэ аялгауны энэ хэсгийг бол шараар тэмдэглэсэн. Дүүргэл шараар буудсан боловч тухайлбал энэний ард урд хоёр дээр бол энэ шараар бүтээлгүй байгаа. Ямарваа нэгэн хөгжмийн одоо бас одоо утгаа болгохтой байгаа гэж үзэж байгаа. So in this example, there are 2 areas that are colored in yellow, right? And that starts from the index finger, the notes, but then you can see that the previous and the following notes have not been colored. So we think there is some, indication, some meaning as to the actual music melody. За ингээд үндсэндээ энэ хоёр дахь хэсгийн тэр дүрсэн тэмдэглэгээ болон шугамн тэмдэглэгийн дээр тулгуурлаад бид нар бол ийм дүгнэлтүүдийг бол хийж гэн зөв товчлоод хэлвэл энэ өөрөө гар бичмэл бол бишгүр зориулсан хөгжийн бүтээлийн эмхтгэл бол мөн. За энэ утгаараа
анхлан одоо бишгүүрт суралцагчдаас ахгуулаад одоо бишгүүр үлээж эзэмссэн мэрэгсэн одоо бишгүүрч нар ч гэсэн энэ гарын авилгыг бол хэрэглэж байжээ гэж бол үзэж байгаа. So based on the image and the line notations of this manuscript, we have a conclusion that, well, first of all, it is a manuscript for musical notations, and it is for clarinet specifically. And then this served as a manual, not only for the beginners, but also for the people who are trained in playing clarinet. Одоо өрний хөгжмийн ойлголтоор бол энэ бол өөрөө нот тэмдэглэгээ мөн. Тэгээд энэ нот тэмдэглэгээ мөн учраас энэ нийтдээ энэ гар бичмэл дээр байгаа 37 аялгауг бол аялгауныхын зүй тогтол талаас нь онцлог талаас нь бол тийм ая зүй судлалын хөгжмийн ая зүй судлалын талаас ингэж анхаарал судлах боломжтой ийм судлагдах юм уу гэж ингэж үзэж байна. And we do agree that, as mentioned, this is a notation of musical notes, and there are actually 37 melodies, and this could be a very interesting resource for musicologists, the people who study melodies. Харамсалтай нь миний энэ өгүүлэл энэ удаагийн хурлын мэтгэлд орлогоо шовдрлогдоод үлдсэн. Тэгээд саруул эрдэнэ дарга бол дараагийн хурлын мэтгэлд оруулж өгнө гэж амласан. Тэгээд би бол хувийнхаа талаас энэ хуралд нэлээд бэлдэж энэ судалгааныхаа анхны бүтээлийг хэвлэж авчирсан. Тэгээд өчигдөр конгрессийн номын санд өгөөд ингээд сая одоо тэгээ хэрвээ жоохон цаг байсан бол энийг үзүүлж ярих гэсэн чинь тэгээд хурлын дарга маань хурдл гэдэг байгаа учраас хэрвээ та нар болцоо боломжтой анхаарч үзье гэвэл над нэг юм хоёр ширхэг байгаа та хүндамжлаад үзэж болно. So thank you very much. Regrettably, the paper didn't make it into the book. It apparently didn't. So, but he did bring with him a couple books too, actually, volumes of his book. He donated one to the Library of Congress. If you want to learn more about it, you can check it out at the Library of Congress or come and talk to him. Thank you very much. Any questions? Yes, Andrew. Тэр нотны систем ганц нэг шит хэрэглэх байсан тийм гэхдээ бас өөр шит бас тэр нот хэрэглэх байсан хэрэгсэн. Тэр ганц нэг шит тэр энэ систем хэрэглэх байсан. Эсвэл олон өөр шит бас Энэ бишгүүрийн болоод цангийн их хүрээний гэсэн тэмдэглэгээ тусдаа байна. Тусдаа. Тэгээд одоо дуулах хөгжмийн тэмдэглэгээний нот ч бас тусдаа. Хөгжмөдгийнх нь ч бас тусдаа байна. Одоогоор олдож байгаагаар бол манай хэнгэрэгнийх, урт бүрээнийх, бишгүүрийнх, цангийнх хөгжийн зэмсгийн үед дөрвөн янзын тэмдэглэгээ бол бидэрт байна. So there are different notations used for different types of instruments. Sounds like there's one for clarinet, there's one for cymbals, one for the other instruments that were mentioned. And not only the notes were different for instruments, but the way to sing and the way to play the melodies were different. Ямар тэмдэглэл сэргийж чадсан уу тэгээд ямар чадахгүй хэцүү байна. Аялал болгоод. So the question is, which ones have you been able to play? Essentially. Дуулах хөгжмийн тэмдэглэгээ буюу энэ хэл хоолоогоор одоо өгүүлэх хамаг юм тэмдэглэснийг бол үндсэндээ бид нэр тайлаад судлаад эргээд хэрэглээнд оруулсан. Энэ нэг ч гэсэн сүм хийдэд байгаа лам нар маань бол хэрэглэж мэддэг. Харин энэ хөгжмийн зэмсгийн тэмдэглэгээ ялангуяа энэ бишгүүрийн тэмдэглээг бол манай сүм хийдэд лам нар одоо бол хэрэглэдэггүй учраас төдийлөн бол мэдэхгүй байна. Тийм болохоор би энэ бүтээлдээ бол нийтдээ тэр 37 аялгауг энэ дүрсэн тэмдэглэгийг нь өсөгт буулгасан гэсэн үг. Дүрсэн тэмдэглэгийн тайлж буулгасан. So the notes for singing have been able to be converted into actual singing practices because the monks, they have not lost that tradition. But for the clarinet, they haven't kept up this tradition, so they work. Tufт багтаалаар тэр бишгүүрээр хэрэглэдэг. Tufт багтаа хийдэг. Эсвэл heute интриг сандар яг нэг хэрэглэдэг хэрэггүй юм эцнэ. Энийг бол яг үндсэндээ бид нар Монгол лам нарын боловсруулсан Монголын сүм хэд хэрэглэж байсан хөгжийн тэмдэглэгээ гэж бол тун ихтгэлтэй байгаа. Ягаад тэгэхээр энэ 19 оны ихэр бол энтхэгийн руу бид нар явсан. Энтхэгийн тэнд Далай ламын одоо Дарамсалаа, Замун, Сажийн хийлүүд
байж байгаа Дератун гэдэг энэ хотуудаар явж бол судалгаа хийсэн. Тэгэхэд яг энэ тэмдэглэгээ бол ерөөсөө хараагүй юм тэмдэглэгээ бол байхгүй. Тэгээд бас тодорхой эх орноос гараад 10 гаруй жил болчихсон. 10 гаруй жилийн дараа бид нар хурлаа үүсгэснийхэн дараа бол энэ бишгүүр одоо сангийн тэмдэглэгийг бол Сэргээлсима гэдэг ингээд дугуй, дөрвөлжин, гурвуулжин юм төсөөр л тэмдэглэсэн байгаагаас яг ийм тэмдэглэгээ бол байхгүй. So the question was, the temples in Tibet or in India, have they used this particular notation? And the answer is, he has traveled with his team to Dharamsala, India, and other temples in 2019. Deradong. And what he thinks pretty confidently is that this particular notation is created and used by Mongolian lamas and the temples only. And then when he talked to some of the lamas who have sort of tried to recreate it using just different imagery notations like squares or triangles from memory. But he's quite confident this is pretty unique to the Mongolian temples. So I have a last question. What if they start to use it again? If they try to reintroduce these melodies, what could happen? They are already using Bishko melodies in their rituals, in the daily life of the monasteries, but what about these new melodies? Would they put an insight of the actual rituals, or it's just for the memory and the conservation of the music itself? Тэгээ асуулт нь болохоор одоо ингээд лам нар бишгүүрээр ингээд тий аялгаугаа тоглож байгаа тий. Гэтэл одоо энэ аялгауг лам нарт танилцуулахад тий өөрийнхөө үйлдэлийнхаа зан үйлдлийн нэг хэсэг болгож хэрэгжилж болох уу? Эсвэл тусад нь ингээд хэрэглэх үү? Эсвэл та зүгээр одоо судалгааны зориултаагаар ингэж хийсэн ажил уу? Яг энэ бишгүүрийн тэмдэглэгээний судалгаа нь бол дөнгөж эхэлж байна. Ер нь яг энэ бишгүүрийн тэмдэглэгээний хувьд бид нар энэ үнийг нийтдээ 3 шатны судалгаа хийнэ гэж төлөвлөж байна. 2 дахь шатандаа бол бид нар энэ буулгацсан тэмдэглэгээгээ лам нарт заана. 3 дахь заахта хөгжим судлаачтай хамтраад энэ 5 шугамд нот руу буулгаж нотлоод тэгээд энэ аялгуун дээр нь бол 3 дахь шатандаа анализ хийн гэсэн ийм төлөвлөгөөтэй. Яг амьдрал сүм хийд дээр бол хэрэглүүлэх ийм зорилготойгоор энэ судалгаа хийж байна. Ягаад тэгэхээр ерөнхийдөө Монголын сүм хийдүүдийн бол энэ ялангуяа энэ бишгүүрийн аялгау ховордсон, мэдэхгүй болсон. Тийм болохоор энэ нэг сэргээж одоо бүх сүм хийдэд хэрэглүүлэх юмсан гэсэн ийм зорилготойгоор судалж байна. So this particular research, as was mentioned, has 3 stages, 3 phases. And the second part of the phase is to actually not only learn these notes, and then the next phase is to transfer it to 5-line notes. And then the idea is to really reintroduce it to the temples and the monks so that they can use it as part of their repertoire in a sense. And then especially as far as the clarinet is concerned, the number of melodies are pretty rare, pretty uncommon. And then so the idea is this tradition has been lost, so we want to revive it. And that has always been the goal of the project. Нийтдээ 66 нүүр байгаа. Ер нь яг боддоор бол баг энэнийг ингээд нугалж хагаад тэгээд ингэсэн шиг ийм жижигхэн нүртэй юм. Ер нь ингээд өврийн яг өдөр тутмын хэрэглэлд зориулагдсан ийм байдлаар. Тэгээд энэнийг бид нар энэ ном дээр бол үндсэндээ тэр тал дээр байгаа нуудыг нийлүүлж байгаа. Зарим уртыг нь бол яг нэг аялгауг ингээд бүтнээр нь тавьсан. Энэ бол жишээлбэл ингээд харахад 3 нүр дамжсан ийм тэмдэглэг байгаа байхгүй юу. Тэгээд ингээд 37 бишгүүрийн аялгау бол тэмдэглэгдсэн 66 нүр. So the question was how many pages did the manuscript contain? 66 pages, not the front pages, right? And then it was actually the size-wise, it was this tiny, kind of this size. So it looked like it's something that they could carry along with them, pretty practical and usable. And as was mentioned, there are 37 melodies. So if you see this, we have these 1 melodies notations, right? It consists of 3 pages, for example, in this. Okay, I have to cut, but we have to move on. Thank you very much.